Дэндвийн цоодол тэнэг. Суморондоо инээдэд ог болсон суут тэнэг манай нутагт байдгийм. Хүй цөглөх багада авсан нэрийг нь мартаж хүмүүс тэрнийг зүгээр л тэнэгээ гэж дуудана. Ганц муу морьтой мэн тэнэг чинь гангийн халуун наранд алдуул усалж гар нь нийл цэврүү хөлсөн урсган зогсохтой. Гаргуун тэнэг юм гэж ухаантай ус шагшин. Дуулуургүй 5 хүүхэдтэй бэлэвсэн авгайд дурлаж гарваа өнөх тэнэг чинь жижиг хүүхдийн хувцас сум алгасч ирэхтэн чихэн тэнэг юм гэж ухаантай ус шагшин. Тэнэг гэж гологдоод минь нэрд тэнцэх ажил олцсонгүй. Тэмээ малхан хариулж айл нүүлгэж тэр хавтаад гарын үзүр болж буурал толгойтой ч хүүхэд зантай бусдад дандаа л тусуулахын донтой. Тэнэгээ гэсэн ч инээж л байдаг. Хүнээс садан хүний үр явлаа. Дуулдаг дуун ганцхан эрбор харцаг. Дундаа дундаа ирч үйлнэ. Иви юу оддгийм бол доо гэж эмгэд хүүхнүүд өрөвдөөд ганц хаяг дарсаар шагнана. Тавилын найр өндөрлөх тэртээ намаар тал тийшээ найрчид тарсан юм. Цээлийн голын зартайган сэрүүлж цэцэн самууг дагаад мань тэнэг чинь арилж өвөө. Гэрээс гарсан тэд айл хүрээгүй явтал гинти шуурга тавьж аюул мөрлсөн юм. Ерөөлч тэнэг хоёр сүйд боллоо гэлцээд 9 булгийн хяраас арай гэж олтол өмссөн хөрмийн ерөөлчд нөмөргөөд өөрөө харин амалтсан байлаа. Үлгээтэй хөвчиг ерөөлчийг илгэндээ тэврээд өршөөлт нь харин ерөөлч дөнгөчл голтой үлдсэн юм. Ерөөлчийг авраад өөрөө өгчээ гэхэд ёроолгүй тэнэг хүндээ гэж ухаантнууд аанайл гайхацгаас юм гэтээг.